Сайн уу? Өнөөдөр та бүхэнд Араг Аны рестораны тухай товч мэдээллийг хүргэх гэж байна. Араг Аны нь Улаанбаатар хотод байрладаг, ялангуяа Япон хэв маягийн рамен гоймонгоор алдартай юм. Тус ресторан нь олон хүний дуртай газруудын нэг бөгөөд халуун хамлан шүлтэй хоолоороо онцлог юм. Энэ рестораны хамгийн гол онцлог нь гоймонгоо өөрсдөө шинээр бэлтгэдэг явдал юм. Бэлэн гоймон ашиглан өөрсдийн жороор зурж хийдэг учраас ам чанар нь бусдаас ялгардаг. Мөн тэдний нэрийн хоол болох рамены шүлийг 10-аас 14 цагийн турш яс буцалгаж гаргадаг. Энэ нь шүлийг маш өртөн, шим тэжээлтэй амтлаг болгодог. Мөн Араг Аны нь Улаанбаатар хотод хэд хэдэн салбартай бөгөөд Шангрила, Blue Sky, Орчим, Сансар хаан уулын мар зэрэг газруудад салбарууд нь байдаг. Иймээс хүмүүс өөрт ойр салбараар үйлчлүүлэх боломжтой. Рестораны үйл ажиллагааны цаг ихэнхдээ өглөө 10 цагаас орой 10 цаг хүртэл байдаг бөгөөд мөн үйлчилгээ орчны хувьд гэр бүл, найз нөхдөөрөө очиход тохиромжтой, тав тухтай орчинтой гэдгээрээ алдартай. Араг Аны ресторан нь түүхий эдээ шинээр бэлтгэж, мах ногоог цэвэрлэж, ангилан бэлтгэдэг. Тэд гоймонгоо өөрсдөө зурж, тодорхой хугацаанд амрааж, дараа нь татаж хэлбэржүүлдэг гэнэ. Рамены шүлийг олон цагийн турш буцалгаж яснаас шим тэжээлийг гаргаж авдаг нь хоол боловсруулах процессын нэг юм. Хоолыг буцалгах, чанах, шарах зэрэг аргаар боловсруулдаг. Анхаарал хандуулсанд баярлалаа.